За цар тахлаас урдсан сэргийлэх тэмцэх түүний одоо эдийн засгийн нийгэмд үзүүлэх нөлөөлөлийг бууруулах хуулийг баталж өгөх үндсэндээ жил гараа хугацаа өнгөрчлөө. Одоо сунгах гэж байна. Тодорхой үр дүнгууд гарах ёстой. Тодорхой бас үр дүнгууд гарахгүй байна гэж одоо гүшүүд шүүмжлэлд хандаж байгаа саналас нэг байгаа. Одоо нэгдүгээр нь цар тахалтай бүтэн жил гараа 2 жилийн хугацаанд тэмцээд байгаа эмчнэр эрүүл мэндийн салбарын ажилтнууд онцгой байдлынхан эдгээр ч одоо үндсэндээ сөхөрхөн сөгдөх нь эдгээрийг маа одоо яаж те одоо эмчнэрийнхаа нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэх гэж байна вэ? Яаж одоо энэ тулгымдсан энэ томоохон одоо асуудал болж байгаа юм шиг шийдэх гэж байна вэ? Энийг нь хариулж өгөөч. Одоо PCR шинжилгээ урд нь үн төлбөргүй авдаг байсан, маш олон газар авдаг байсан. Одоо бол үн төлбөртэй болцсон, цөөхөн газар авдаг болчихжээ. Өдөртөө одоо өглөөдөө 100-100-аар одоо очирлог болсон байна. Энийг одоо хүртээ хэмжээ нэмэгдүүлж болох уу болохгүй юу? Энийг нь хариулж өгөөч. Энэ цар тахалтай холбоотойгоор юм одоо холбоогүй юм мэдхгүй. Ирээн дээр, тэнжин дээр хэдэн мянгаар контейнер бараанууд гацсан. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүн, барилгын материалын үн одоо ихээхэн хэмжээ нэмэгдэх юм эрсдэл үүсэж байна. Энийг хэзээ яаж одоо шийдвэрлэх гээд байна вэ? Энийг нь хариулж өгөөч. За мөн одоо төсвийн орлого бүрдүүлж байгаа манайх экспорт уулуурхаас гол төсвийн орлого бүрдүүлдэг. Экспорт одоо уулуурхаан бүтээгдэхүүн бүгд зогссон экспортод гархаа. Энэтэй холбоотойгоор төсвийн орлого ихэнх хэмжээгээр одоо тасрах нэ. Энэ дэр одоо засгийн газар маас ямархуу дарах хэмжээ авах гэж байна вэ? Энэ бас нэлийн томоохон эрсдэл гэж харж байгаа. За дараагийн асуулт энэ импортоор орж ирж байгаа бас бензин шатхууны асуудал байж байгаа. Үн нэмж болохгүй хатуу одоо барьж байгаа. А гэтэл алдагдалтаа зараад их хэцүү. Алдагдалтаа зарахгүй тул тэр хүмүүс яах ёстой? За би юм цагшгүй нэмэлт юм надад. Бензин шатхуун одоо зарж алдагдалт орсноос үр алдагдалчгүй ашигчгүй тэгээд зарахгүй байж гэдэг юм бол явна л да. Энд чи одоо эргээд юу болох вэ гэхээр эргээд бензин шатхууны хомсдол үүснэ. Хомсдол үүснэ. Энийг одоо сарж байгаа юу харахгүй байгаа юу? Иймэрхүү одоо томоохон эрсдлүүд учрах гээд байна. Өөрөөр хэлэх юм бол төсвийн орлого нэлийн хэмжээгт одоо тасрах эрсдэл байна. Бараа бүтээгдэхүүн үн одоо их хэмжээ нэмэгдэх эрсдэл байна. За мөн одоо бензин шатхуун дээр ч бас тодорхой эрсдлүүд үүсэх нь эрүүл мэндийн салбарын ажилтнууд дээр за мөн одоо онцгой байдлаар ажилтны албаа агшнууд гээд одоо энэ хүмүүс дээр ч ажлынхаа ачааллыг дийлэхгүй байх, өөрсдөө одоо сөхрөх, сүгдөх, бууж өгөх ийм одоо эрсдлүүд үүсэж байна. Энэ болгоныг одоо засгийн газар маань холбогдох одоо хариуцсан албан тушаалтнууд нь хэрхэн яаж харж байна вэ? Энэ хууль батлагдсанараа ямархуу одоо сайн эрэг үр дагавар гарах вэ? Үр нөлөө үзүүлэх вэ? Энэ дээр тодорхой хариулт өгөөч. За энэ хууль цаад 85 Сүрэжимийн хууль эрүүл мэндийн цаад. За бимтг гишүүний эрүүл мэндийн салбартаа холбоотой асуултууд дээр хариулъя. За одоогөр засгийн газраас PCR шинжилгээг нэгч юу төлбөртэй аваагүй байгаа. Төлбөртэй авж байгаа байгууллагууд бол энэ хувийн хвшлийн байгууллагууд байгаа. За энэ дээр өдөрт гарч байгаа зардал бол маш их гардаг аа. Энийг бол засгийн газар бол хариуцаа явж байгаа. Өдөрт дунджаар 100,000 хүний шинжилгээ хийгдэж байгаа. За энэ өдөрт гарч байгаа дунджаар зардал нь бол хамгаалалх хувц хэрэгсэлтэйгээ нийлээд 500 сая төгрөг өдрө болгон гарч байгаа. Өдөрт 500,000 хүн 500 сая төгрөгөөр бид нэр одоо энэ шинжилгээ танд илрүүлэг бүхэн шинжилгээ бол хийгээ явж байгаа. Хувийн хвшлийн 10-р лаборатори байгаа. Энд чинь бол төлбөртэй хийгдэж байгаа. За нийгмийн асуудал, ажилтны нийгмийн асуудал дээр бол 2021 оны 1-р үеэрэл 2-р үеэрэлд бол нийтдээ засгийн газраас 13 тэрбум төгрөгийг цалин урамшуулалт бол олгсон байгаа. Энэ дан нэмэгдэл цалин урамшуулал тэтгэмж байдлаар олгсон. За мөн тодорхойлоор бас мөн дахин энэ ажилчдын яг улаан бүсэд ажиллаж байгаа ажилчдын нийтдээ 13,000 гаруй хүн байгаа. Энэ хүмүүсийн бас нэмэлт тодорхойлоор санхүүжилт юг бол оруулж батлуулахаар ингээд хилцэгдээ явж байгаа. Усынгийн халтар цаад 94. За, бим затгшүүний асуултанд хариулъя. Энэ тэнжин бомб төр чингэлгийн бөөгнөрлөөсэй.
6 сарын 9 гэхэд 3162 чингэлэг байсан. 6 сарын 9-өөс 6 сарын 23 буюу өчигдрийн хүртэл 15 хоногийн хугацаанд 1698 чингэлэг үлдээд 1463 чингэлгийг ачуулсан. Тэр үед бол өдөрт ганцхан чингэлгийн галтрыг явж ирсэн. Энэ өнгөрсөн 15 хоногийн хугацаанд нийт 27 чингэлгийн галт руу өдөрт 2 чингэлгийн галтрыг Тинжингээс явуулдаг болсон. За бид нар хятадын төмөр замын төв компани, Тэврийн хятадын Тэврийн яам, Тинжин хотын захиргаа, Боомтын захиргаа, Монголд байж байгаа хятадын элчин сайдын яам гэдгээр холбогдох бүх газруудаа ажиллаж байна. Одоо цаашдаа энэ чингэлгийн галтрыгны тоог нэмэхээр хоёр тал ажиллаж байна. Яам бол энэ дээр анхаарч байгаа. За энэний нэг буцаад одоо хоосон чингэлгийн хятаруу буцаах, Боомт руу буцаах юм асуудал хүндрэл үүсдэг. Төмөр зам дээр юм үүсдэг. Одоо бид нар Улаанбаатар төмөр замтай ярилцаад Улаанбаатараас замун үдэрэний чиглэлд хоосон чингэлгийг буцаах бүхэл галтрыг аялуулж эхлэх гэж чингэлгийн ачлтыг шуурхалж байна. Энэ ажил ингээ жигдрээ явж байгаа гэдгийг хэлье. За замун үдийн богнорлын хувьд бол гадаад яам, бусад байгууллагууд ажиллаж байна. Батлан хамгаалагчийн дэд сайд дээр ажилласан, юу ахалсан ажлын хэсэгт энд ажиллаж байна. Хийх ажлууд нилээдгүй байна. Урд талтайгаа ярьж байна. Ойрын хугацаанд дүрдүн гарах байхаа гэж найдаж байгаа шүү. Тэгээд юу нэмэлт мэдээл а? Яах вэ гэнэ? Хизээ саадг нэвтрэх болоо гэж. Одоо энийг яг өнөөдөр хэлэхэд хэцүү л дээ. Энэ замун үд дээр тархалт их байгаа учраас хятадын тал юу хүлээж авах машина хязгаарлалчаад байгаа юм. Өчигдөр би Монголын тээвэр зуучин компаниудын гэлэнгийн юм дээр захмаар Яунд сайд микэн дуу тасруулах гэж байна гэрэ. А за